Дараагийн мэдээг танилцуулъя. За Стамбул хотын захирагчийг баривчилсан. За үүний дараа бол олон нийтийг хамарсан жагсаал цуглаан тус усад бол өрнөж байгаа. За энэ нь бол 6 дахь өдрөө Турк даяар олон нийтийг хамарсан ийм жагсаал цуглаан болж байгаа юм байна. За энэ нь бол тус усад өрнөж байгаа улс төрийн нөхцөл байдлын одоо динамикийг илэрхийлж байгаа ийм үйл явдал юм байна. За Стамбул хотын дарга Икрим Имаглуг бол өнгөрсөн бям гарагт буюу 3 дугаар сарын 19-ний өдөр бол баривчилсан. За баривчилсан гол шалтгаан нь бол Курдийн дайчтай холбоотой байж болцсохгүй авилга терроризмын хэрэгт бол буруутгаж байгаа. За Туркийн прокурорууд нэм гаргийн өглөө Имаглу болон 4 туслагыг нь энэ хэрэгээр бол шоронд хорих ийм хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн. За Имаглугийн хувьд бол энэ удаагийн баривчилгааг нэлээд олон хүний хамарсан баривчилгааны үр дүнд бол түүнийг баривчилсан байна. Имаглугийн хамт бол дүүргийн 2 засаг дарга за нийтдээ 100 гаруй нэр хүнд бүхий улс төрийн зүтгэлтнүүдийг баривчилсан ийм хэрэг явдал болсон байна. За түүнийг одоо шүүх хурал болтол цагдан хорих шийдвэрийг гаргасан. За Associated Press болон олон улсын хэвлэл мэдээллүүдийн мэдэгдэж байгаагаар түүнийг бол Силивери дэх шоронд хүргэсэн тухай мэдээллийг мэдээлсэн байна. За Имаглугийг мөн Стамбул хотын даргын албан тушаалаас нь түтгэлзүүлсэн мэдээллийг Туркийн дотоод хэргийн яам бол мэдээлсэн. За лав гарагт Стамбул хотын их сургууль бол Имаглуг дипломыг нь бол албан ёсоор түтгэлзүүлэх ийм шийдвэрийг гаргасан байна. За энэ бүх үйл явдал нь бол Имаглу тус улсын ерөнхийлөгчийн сонгуул нэр дэвших ийм хүсэлтэд илэрхийлсэн. За үүнтэй холбоотой тухайн улс төрийн нөхцөл байдал үүсэж байгаа гэж ажиглагчид үзэж байгаа. За Имаглугийн хувьд бол энэ төгссөн диплом нь түтгэлзүүлж ийн гэдэг нь бол ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөх энэхүү боломжийг шаардлагыг бол хангахгүй байна гэсэн үг. За Туркид ерөнхийлөгчийн сонгуульд оролцох бүх нэр дэвшигчид шаардлага тавигддаг. За энэ бол их сургуулийн боловсралтай байх юм шаардлагыг тавигдаж байгаа. Тэгэхээр диплом нь хүчингүй болно гэдэг нь тухайн шаардлагыг одоо хангахгүй нэр дэвшигч болж байна гэж үзэж болох байна. За энэ баривчилгааны дараа бол олон нийтийн эсэргүүцлийн жагсаалт болсон. За лав гаргаас хойш бол энэхүү жагсаал цуглаан өрнөж байгаа. Туркийн 81 мужийн 55-д нь бол энэхүү жагсаал цуглаан өрнөсөн гэж үзэж байгаа. За нэм гарагт болсон жагсаал цуглаантай холбоотой асуудлууд бол өрнөсөн. За энэхүү жагсаал цуглаан бол одоогоор 6 дахь өдрөө шөнөө бол үргэлжиж байгаа юм байна. За зохион байгуулагчдын мэдээлснээр жагсаал цуглаанд нийтдээ 300 мянга гаруй орчим хүн оролцсон. За энэ нь бол сүүлийн 10 гаруй жилийн түүхийн хувьд бол Туркид болж байгаа хамгийн том одоо эсэргүүцлийн жагсаал цуглаан болж байна гэж ажиглагчид дүгнж байна. За Туркийн эрх баригчдын мэдээлснээр жагсаал цуглаан эхэлснээс хойш нийтдээ 1100 гаруй хүмүүсийг баривчилсан байна. За Имаглугийн хувьд бол өнөөгийн Туркийн ерөнхийлөгч Режеп Тайип Эрдоганы гол улс төрийн өрсөлдөгч гэж үздэг. За Икрим Имаглугийн хувьд өнгөрсөн нэм гарагт болсон санал хураалтаар бүгд найрамдах ардын намаас бол 2028 оны ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшгээр одоо тодорсон ийм нэр дэвшигч байгаа. За тэрээр бол өөрт нь тулгаж байгаа энэхүү ял шийтгэлийг бол үгүйсгэж байгаа. Үүнийг бол улс төрийн зорилготой гэж мэдгдсэн. За цагдан харихтоос өмнө X платформ дээр пост оруулсан. За би хизээч хэний ч өмнө бүхихгүй гэсэн ийм мэдээллийг бол хийсэн байгаа. За түүний хувьд бол 2019 оноос хойш Стамбул хотын захирагчаар ажиллаж байгаа юм байна. За өдгөө 53 настай энэхүү хотын захирагчийн хувьд бол түүнийг цагдаа нар 5 цагийн туршид бол байцаасан байна. За өөрийг нь буруутгаж байгаа зүйлийг ёс суртахуунгүй үндэслэхгүй гэж үзэж одоо олон нийтэд ганцхан мэдээллийг хийсэн байна. За энэхүү үйл явц нь бол Туркийн нэр хүндийг олон улсын тавцанд бол сөргөөр харуулж байгаа. За нийтийн шударга ёс эдийн засгт итгэх итгэлийг эвцээ гэдгийг Имаглу олон нийтэд ганцхан мэдээлэлтэй дурдсан байна. За түүнийг баривчлагдсан мэдээ олон нийтэд тархасны дараа Туркийн валют болох лирийн ханшид бол ихээхэн хохирол үзүүлсэн. За дотоодны санхүүгийн зах зээлд бол эмх замбраагүй байдал гарсан гэдгийг бол хэвлэл мэдээллийнхэн мэдээлж байгаа. За нэм гаргийн орой бол өмгөөлөгчөөрөө дамжуулан X платформд бас дахин нэгэн мэдээлэл бол хийсэн. За тэрээр бол өөрийн одоо дэмжигчтэй хандаж мэдээлэл хийхдээ бол Туркийн одоо өнөөгийн ерөнхийлөгч Эрдоган засгийн эрх барьж байгаа хугацаа бол одоо хангалттай. Тийм учраас иргэдийг бол эсэргүүцлийнхаа хөдөлгөөнийг өргөжлүүлсэн хിവэр байхыг бол уриалсан байна. За нэм гаргийн орой Стамбул хотын захиргааны ойролцоо бол олон хүн цугласан. За тэрээр бол тэнд бол Туркийн төрийн далбайг намруулж цагдаа нарын өмнө бол хашгирсан ийм үйл явц болсон. За цагдаа нар бол жагсагчд руу
усан буугаар буудах, чинжүү шүрших зэргээр бол арга хэмжээ авсан байна. Ерөнхийлөгч Эрдоган энэхүү жагсаат цуглааныг буруушааж бүгд найрамдах ардын намыг манай ард түмний амгалан тайван байдлыг алдагдуу туушруулж байна гэж буруутгасан. За энэхүү жагсаат цуглааны үйл явцыг бол хүчирхийллийн хөдөлгөөн болж хувирсан гэж үзэж байгаа. За түүний хувьд бол энэ үүсэж байгаа нөхцөл байдал за цагдаагийн одоо амнаас эрүүл мэндэд учирсан хохирол за мөн орон нутгийн бизнесүүд болон орон нутгийн байгууллагуудын өмчийг эвдлэн сүтгэсэн энэхүү үйл ажиллагааны бурууг бүгд найрамдах ардын нам бол хүлээх ёстой гэж үзэж байгаа юм байна. За намын хувьд бол энэхүү хариуцлага парламентийн өмнө бол улс төрийн хариуцлага хүлээн за мэдээж хэрэг шүүхийн хувьд бол эрх зүй хариуцлага хүлээх ёстой гэдгийг Туркийн ерөнхийлөгч бол мэдэгдэж байгаа. Туркийн ерөнхийлөгч Эрдогааны хувьд бол одоогийн байдлаар бол 2028 оны сонгуульд өрсөлдөгч боломжгүй байгаа. За харин үндсэн хуульд бол ямар нэгэн өөрчлөлт оруулж өөрийн одоо ерөнхийлөгчээр ажиллах хугацаагаа сонгох бол цаашид ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөх боломжтой ийм үйл явц бол өрнөж байгаа юм байна.